Сайн байцгаана уу? За баярлалаа болоогийн ээлжид дугаар эхлэхэд бэл болсон байна. За өмнөх баярлалаа болоогийн дугаар дээр оюун чимэгтэй ханд байын зарлсан. Тэгээд орж ирж цугларсан мөнгөөр нь нэг өрөө байр авчлаа. Одоо бүгдээрээ хамтдаа орж байраа тогтчулцгаая. Хамтугаараа хомис. Ацгой. Баярлаа болоогтой маань хамт байгаад баярлаа. За бид гурав ямар ч байсан энэ байранд өөртөө хэмжээ те чадан ядан тогтчуулахыг хичээлээ тийм. За манай оюун чимэг зориулсан ханди баян маань бол хамгийн анх одоо 5 сарын 18-нд эхэлсэн. Тэгээ 5 сарын 26-ны хүртэл нийтдээ 8 хоногийн хугацаанд үргэлжилсэн. За энэ хугацаанд бол манай Нямкагийн дансанд Монголын халуун сэтгэлд арт түнээсэн маань нийтдээ 52 сая 687 мянган төгрөг цуглуулсан. Тийм Монголынхаа арт түмэд бүгдэнд нь маш их баярлаа. Тийм. За 52 сая 600 мянган төгрөгөөр бид гур бол нэг өрөө байр авах гэж гадуур маш их явсаа. Бас байр бол бас нэлээ үнэтэй болсон байна. Энэ мөнгөнд тааруулж байр авах гэдэг бол бас хэцүү байлаа, хүндрэлтэй байлаа тий. За энэ үед бол одоо бурхан одоо оюун чимгийн маань хас юм уу гэмээр тий. Тэтгэж одоо нэг байгууллага хамтарч ажилласан. Энэ байгууллага маань Snake Mongol Construction тий. За энэ нэг өрөө байр маань өөрөө зах зээлийн ханшинд 53 сая төгрөг юм байлээ. Тэгээд Snake Mongol Construction маань одоо оюун чимгийн маань дэмжиэд за энэ байраа 47 сая 300 мянган төгрөг болж хямдрал зарсан. Тэгээд Snake Mongol Construction-ийн хамт олонтой маш их баярлалаа. Тэгээд мэдээж цаана мөнгө бүлдэж байгаа тий. За бас айлд юу хэрэгтэй байдгийг бас нэг бид нар авахыг хичээлээ. За жишээ нь одоо зах зугаас нэг юм бол зуурагт одоо хөргөгч, ваалгын машин, шарах шүүгээ гэхмчлэн одоо бас зардлууд зөндөө гарсан тий. Тэгсэн. Тэгэд одоо үлдэгдэл мөнгөр бол одоо энэ нэг өрөө байрыг бүрэн тогтчуулахад бол мэдээж хүрхгүй юм байлээ. Хүрхгүй. Тий. Тэгэ энэ үед бол одоо бид дугаарыг болон оюун чимгийг дэмжиж зарим нэгэн одоо хувь хүмүүс албан байгууллагууд дэмжиж ажилласан. Одоо жишээ нь гэхэд энэ галтгооны тавилга, заа мөн зурагтны тавиурыг за Нобур Хоум гэдэг одоо тавилгын үйлдвэр дэмжиж ингэж хамтарч ажилласан тий. Тий, баярлалаа. Тий, ямар ч байсан баярлалаа. Та наамд бол маш их баярлалаа. За энэ харагдж байгаа хоёр бэлэг мэдээж оюун чимгийн хоёр хүүхдийн бэлэг одоо удахгүй хүүхдийн баяр болгох чинь их хурсын баяр болгох чинь ямар сэ бэлгийн өгөн тийм ээ. Гэхдээ болог дуусын дараа өгнө гэж бодож байгаа. Яагаад вэ гэхээр хоёр хүүхдээ одоо бид нараа ярилцаад одоо сошиалор олон нийтийн сувгаар гарахгүй байхаар шийдсэн тийм. Тийм. Аа яг одоо миний ард харагдж байгаа энэ хөшиг болон чүвэл гурван одоо гэрлийн одоо авжуурыг манай зүү айл байрлалтай G-Ruby дэлгүүрийн хамт олон маань бэлгэлсэн. Хамтарч ажилласанд маш их баярлалаа. Маш их баярлалаа. А тэр нь Улаанбаатар бүүдэнгийнхаа хамт олонд маш их баярлалаа. Манай Хандивэн айнд 2 бүүдэн өгсөн. Хамгийн сүүлд нь энэ 3 сая төгрөгийн
Бүтэнг манай оюун чимгийн хоймортд бэлгэлсэн Улаанбаатар бүтэнгийн хамт олондоо маш их баярлаа. За ингээд энэ гайхалтай өгчүүлсэн нэг өрөө байрын эзэн болох оюун чимгийгээ бүгдээрээ хамт очиж алцгаая. Явцгаая. Биднтэй зугаагаарай. За бид гуру оюун чимгийнхаа герт нь ирсэн байна. Тэгээ бүгдээрээ аваа тийм ээ. Тэгээ. За. Ор. За сайн байцгаана уу. Аа хөөе хөөе дэж очтоо. За сонь сайхан юу вэ? Ууцаг ууцсан биз дээ. За их ч ууцсан өмсч. Ууцсан өмсч. Тий, хэдлээ нэг ойрхооны газар яваад байна. Тэхөө. За тэг. За. За энэ ч үгмэн. Шинэ байрандаа давтаа морил. Арах гоё. Аа? Амар гоё юм аа. Гоё наа. Ямар ээ? Йоо. Аа? Итгэмэргүй. Итгэмэргүй байна. За. Гоё шүү дээ. Гоё наа. Гоё наа гоё. За ингээд. За ингээд очлаа. За өргөө цагаан гэрте давтаа морил. Ямарсан баяр хүргэе. Тэгээд одоо амьдралд наад жаргал, эрүүл мэнд хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. За баярлалаа. За багт. Энийг бол танд бэлгэлнэ гэж тэр чигээр. Оо. За. Тэд бро. Энийг их баяр амталт ямар сайхан. Боёнтэй гэхдээ тэ ихсэн баярлж байна гэхдээ нэмсэн. За. Миний хөгтөд ястай баяртай. За. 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 Асансаа хий. За, гой сэтгэлээ хаалц хий та. Яаж вэ? Ягаад энэ болчих вэ? Амар ёо. Тааш ээш ээш тагс хий дэлээ те. За, сэтгэлээ хаалц байна. Би нэг за ээш тагс чиг зүйл өгсөө. За. Аа, оюун чимэгтэй хандаж хэлэхэд энэ 8 хоногийн хугацаанд Монголын бүх арт түмэн энэ данс руу чамд сэтгэлийн хандва илгээсэн тэр болгоны дансны хуулгаа нийтдээ 60 хуудас одоо Монголын бүх хүмүүс чамд гүйлгээний утган дээр нь аз жаргал ирүүлэх хамгийн сайн сайхан бүхнийг хүсч өрөөж ингэж явуулсан байгаа. Тэгээд энэ дансны хуулгыг бас өөрт чинь өгчээ тийм ээ. Тэгээд нэг төрдөө тийм ингээд тийшээ тавьчих. За энэ тавьчих. Энийг баа. Энэ бол Монголын бүх арт түмний бас сэтгэл шингэсэн юм байгаа шүү. Гүйлгээний утган дээр нь айгүй гоё юм бичсэн байгаа. За. А чамаа ингээд дэмтсэн тий. Маш олон гоё бүлэг нөтгөв. Бүдийн уушаараа за. За энэ чи дараа нь болоод дуусахаараа уушаараа за. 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 Одоо энэ байрыг одоо тохижуулахад авахд одоо бүх зүр сэтгэл ховь нэмрээ оруулсан бүх гангструуд буюу монголчууд та арт түмэндээ маш их баярлаа. Тэгээд чамд нэг өрөө байрны дөлгүүрийг гардуулахдаа төлөвийн их одоо сэтгэл хөдлөж гээд тэгээд энийг өрөө байрны дөлгүүрийг гээд ээжт нь гээд гардуулаад өгөө гэж хүсэж байна. За баяр хүргэе. Хандраад ахын тийм үү. Өнөөс нь ингээд амар их баярлж ин догдолж ин би өөрөө шин байранд орж байгаа шиг л санагдаад байна шүү дээ. Сандрат юм байна. Тийм ээ. Сандраа. За энэ хүү бас эрхэм бичгийг бас оюун чимэгтэй бас гардуулъя. Энэ ямар эрхэм бичиг вэ гэхээр бүхий өргөний ертөнцийн зүгээр урт талд нь Эв судалдааны 2 давхарт MB Shop гэдэг байгаа. Тэгээд энэ MB Shop-оор 500 сая төгрөгийн хүүхдтэйгээ өөрөө бас бүрэн хувцлах юм бичих шүү. Тэгээд энийг бас ингээд бүр арай л дээ. Тий, одоо нэг их хурсын баяр болох гэж байгаа. Хүүхдийн баяр болох гэж байгаа тий. Хоёр хүүхдэд гоё хуцлаа тий. Тий. Оо, бас мөн энэ MB Shop-оос бас энэ газар тавьсан одоо юу хевсийг бас бэлгэлж байгаа шүү. Тэгээд би төр зөр ингээд хуулцсан байгаа шүү. Хураацсан байна. Хураацсан байна тий. За. За. За ямар байна? Сэтгэлээ дахиад нэг хавахчих юм да тий. Бүр нэрээ ястаа ингээд амар гоё юм. Бүр ингээд бүгд үнийхээ. Гэвч асуумаар санагчил тий. Аа. Эрдэнтед бүр манайхаар ирээрээ. За. За. Оюун чимээ сэтгэлийг. Нэр бүр ингээд ямар амар гоё юм бэ л гэж. Энэ бүгд ингээд бүгд үнийхээ бол гэж. Монголын артын бол үнэхээр хүчтэй юм аа нэрээ. 8 хоногийн хугацаа тий. Нэг өрөө байртай болно гэдэг бол бас
Амар томгой боломж өгдөө. Хүн тавилттай. Тэ. Энэ та хэдийн хүч амар их орсон байгаа. Тэгээ ягаад гэвэл нэг нэгээр яри. Нэг нэгээр. Тэгээ аргуу арга сэтгэл хөдлөж байгаа. За эхлээд эхчээ сонсъё тий. За энэ нэг өрөө байранд миний хүүхдгийг энэ дэр өөрийнхөө хүслээр яваад игээ цайхан байр болгож гисэн их баярлж байна. Энэ нутгийн бүхэн дэмжиж яс нахт энэ нутгийн хүмүүстэн бүгдийн сайхан баяр орд юм дан баярлж байна. Эсвэл хэлэх үг алгаа таагуудаа ста их баярлж байна ста. Тэрсэн хөгч шиг л гоё туслаж байна арайсаа. Тэрсэн хөгч баг их туслахгүй дээ. Баярлж байна. Тэг бид гур биш үүтэй Монголын арт хүмүүс шүү дээ гэж. Гэхдээ таагур ихлэл тавьж өгж байгаа ч дээ тиймээс. Танад яг бол тэр усд бид мөнгө ав гэж өгөхгүй шүү дээ. Аха. Таны хараар игээд бүх Монголын арт хүмүүс дэмжсэн их баярлж байна. Тэг бид гурч гэсэн бас оншгийгаа байртаа болох гэдэг хоёр хүүхдээгээ те бас байртаа болох нь гүүр нь уусан даа бас бас баярлж байгаа. Бас хөдлөж байгаа. Бас өөртөө байр авч байгаа юм шиг. Тэгээд оюун чимээг нь бас Монголын арт хүмүүс бас юу хэлмээр байна. Үнэхээр мундаг юм аа нэрээ бас ийм сайхан сэтгэлтэй хүмүүс байдгийг одоо л мэдэрч байна. Тий яг хамгийн эхлээд та гуру ингээд бас энэ айныг зохион байгууллаа. Бас тэр сонгоо архын дөрвөөс намайг сонгосон тий. Үнэхээр гайхалтай юм аа л хэлээ. Үнэхээр тий Монголын арт түмэнд бүгдэнд нь баярлалаа. Та нартайгаа бас ингээд нэг удаа ингээд яачих вэ бас ингээд фейсбүүкээр ч гэсэн би одоо ингэж амьдарч байгаа шүү гэдгээс харуулнаа. Тий. Үнэхээр гоё юм аа. Тэгэхээр нэг Монголын арт түмэн бас нэг асууад штэ нэг гэрэлтийн баталгаа матлаа яасан юм бол ийсэн юм бол гэдээ бас санаа зовоод байсан. Тэр тал дээр нэг бид нар ерөөсө гэрэлтийн баталгаа байдгүй юм аа. Ер нь нэг ч хийлгэж байгаагүй тэр бас өөрөө нэг асуудалтай л да. Тийм болохоор ерөөсө гэрэлтийн баталгаа байхгүй. Одоо бол би ийм гоё байртай арт түмнийхээ дэмжлэгтэйгээр ийм байртай алсан юм чинь хоёр хөвгттэйгээ тэгээд гоё сайхан амьдрахт. Мөн үнэхээр бахархмаар сэтгэл бүр хөдлөл ингээд амар итгэхгүй болохоор чи ингэж юу ажиллахгүй ш. Бүр ингэж амирх олон юм хэлмэрч юм шиг эсвэл бүр ингэж юу ярих гэж гэдэггүй. Тийм байна гоё. Тэгээд яг сэтгэлийнхаа үгийг хэлэхэд бас Монголын арт түмэн үнэхээр хүчтэй юм а гэдгийг бол энэхүү блогоор бас үнэхээр харлаа. Тэгээд Монголынхоо бүх арт түмэнд маш их баярлалаа. Гэнгструуд хэзээш нэг нэг хайдгүй маа гэсэн үрэнд бас үнэхээр сайхан байлаа. Баярлалаа танартай хайртай шүү. Гэтэ зундад хийж бүлэн манахаар хийжээ. А ойлголаа гэж. Хамгийн анх энэ манай блогийг те бусдад одоо түгэж те олон хүн байгаа те тэр бүгд бүгэнд нь баярлаа. За бас манай хандивт нэгдсэн Монголын арт хүмүүс бүгэнд нь маш их баярлаа. Та бүхний минь буян зэ үргэлж дээшээ байх болтугай гэж одоо бид тавын зүгээс хүсэж байна. Баярлаа. Баярлаа. Тэгээд блогт хамт ирсэн бүх хүмүүстээ маш их баярлаа. Та нартай бүгдээрд нь хайртай шүү. Хайртай шүү. Баярлаа. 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 Хүслэтэсэ Нартын гэрэлгэгийг хайрлсан Өгсөж өрөөдөх амьдралын нухчаан дунд эжмэн Энхри үрнадада ад чаргалаад улсан Урсгал усан айлгууд уу